Заач хүчтэй. Тин энэ юу? Нүү илбээ үзэл хийж бүтгэхэд чинэг энэ. Мэдээ бичлэг гэж байгаа. Мэдээ яаж чинэг чинь арай. Чаа гоо юу болсон та? Шэ заа. Энэ тест нэг үүтэй таа. Одоо За, хаа, нэг шүүг. Тэ юм тогсно. Хэ? Юу тогсно? Үүрэн байна уу? Байхгүй шүү. За, арай л та. Баг нэг үүсэл чинь юу? Чи наана байж, байж, байж. Тэ юм тогсно та. Өрийн өмтө. Яах вэ? Ачи гэлээ. Устаар тавьчих. Гэлээ. Юу гүшт гөрөх. Үгүй ээ, хүр үү. Үгүй бай. Тэ яа юм юм. Та хайлт авсан дээ. За тийм мартаа мартаа. Одоо тэнэгтэй дээ. Тэнэгтэй. Өчигдөө тэнэгтэй л хий. Бич тань. Үнэн шараад байна тийм. Дүг очтоо. Дуурсан юм та. Дуурсан. Дуурсан. Яг юм бид маргаа хүсэж юу. Тэ шаарга хүнээ төглөөд ий. Хин гайгүй л шүү дээ боо. Гайгүй уу? Юу юм бэ? Хин төрүн чи наа шүү. Төрүн хөдлөөд ин сал хөдлөөд ин өө. Шагад тоо өөрөө хаа. Хөдлөө биш. Хари. Юу гэдэг юм? Юу ч хөдлөхгүй. Шагад. Ни ч үгүй. Юу вэ? Ачаа вэ? Ачаа. Ачаа юу юм хараа. Бич зүг очоо хань. Уух байхгүй гэж топо. Юу гарууда тарда. Чи чи чи. Гэж чи юу гавж.